Бичлэгээр сайн суралцагч байна. Энэ бичлэгээр би та нарт Adobe Flash Professional програм дээр хийсэн өөрийнхөө тоглоомыг танилцуулах гэж байна. Энэ тоглоом нь болохоор тоо бодох зориулттай тоглоом. Хэрвээ та заавар гэсэн button дээр дарах юм бол энэ тоглоомын яаж тоглох заавар нь гарч ирэх бөгөөд түүх дээр дарвал энэ тоглоомын түүх нь гарч ирнэ. За, ингээд эхлэх товчийг дарснаас дараад үеүдээ сонгох боломжтой үеүд гарч ирнэ. Та нэгдүгээр үеийг сонгоно. Нэгдүгээр үеийг сонгоод, за, ямар ч эхлээд зөв хариултаа сонгоё. Нэгдийн нэмэх нь 3 тэнцүү 4. Баяр хүргэе. Үе 1 таны авсан оноо гарч ирнэ. За, home button дээр дарвал эхлэлт дээр очино. Энэ дахин эхлэх, энэ харин дараагийн үе очих, дараагийн үе очиод хэрэв та буруу хариултыг сонгох юм бол дахин ордоор үе 2 оноо тэг. Та харж байвал буруу хариултыг сонговол дараагийн үе рүү очих button маань байхгүй, дахин эхлэх, хамгийн эхний нүүр хуудас руу буцах гэсэн хоёр л button байна. Дахин эхлэхийг сонгоод зөв хариултыг дарвал хоёр дугаар үе оноо болон дараагийн үе рүү очих button ууд байна. Энэ мэтчлэн зөв хариултыг сонгож дараагийнхаа үе рүү явах боломжтой тоглоом. За, энэ харин манай хамгийн сүүлчийн үе. Энэ үе дээр болохоор өмнөх дөрвөн үе дээр байгаа бүх үйлдлийг багтаасан. За, тав дахь үе баяр хүргэе, оноо гарч ирсэн байна. За, ингээд тоглоом нь 5 үетэй бөгөөд 5 үеийг давсан тохиолдолд та бүхийг давлаа, баяр хүргэе гэсэн нууц маань гарч ирээд home button дээрээ дарснаар дахин эхлэх боломжтой болно. За, анхаарал хандуулсанд баярлалаа.